Монгол Улсын Их Хурлын дарга зандан шатрын санаачилгаар баялагтай эзэн Монгол үндэсний баялагын сангийн талаарх уулзалт хэлэлцүүлэг зохион байгуулагдлаа. За энэ уулзалтад Улсын Их Хурлын гишүүн болгон Туя Ануж Андорчанд Бат Төмөр болон Монгол Улсын Ерөнхий сайдын 21-р захирамжаар байгуулагдсан үндэсний баялагын сангийн тухай анхдагч хууль өнцлөг боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийн гишүүд болон эдийн засагчид судлаачид оролцсон юм а. Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хэрэгжиж эхлээд яг 1 жил явуулж байна. Тэгээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 6-гийн 2-т байгалийн баялагыг ашиглах төрийн болгон урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурлаж одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах газрын хөвлийн баялагын өргөжөг үндэсний баялагын сан төлөвлөлтийг шударга бүтээх хэрэгжилэгдэнэ. Иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ өрөнд газрын хөвлийн баялагт ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй. Монгол Улсын хуулиас батсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэх, эрх зүйн шийдвэрлэл хэрэгжүүлэх Улсын хуулийн 2020 оны 02 дугаар тогтоолоор бол үндэсний баялагын сангийн тухай хуулийг нь хаврын чуулганаар хэлцэж батлахаар заасан. Энэ дээр бол Улсын хурл засгийн газрын холбогдох байнгаар ажлын хэсэг хамтарч ажиллахаар тогтоосон. Улсын хурлын 2 дугаар тогтоолын төсөлд хуулийн төслийн үзэл баримтыг зааж өгсөн. Яг нэг протокол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл баримт нийцүүлж энэ шүүхийн хөлж бай засаг зөрөөр нутгийн төсрийн нэгж хөлж бай үзэл баримт үзэл санааг нь зааж өгч байгаа. За стратегийн ач холбогдол бүхий ач холбогдлын орд ашиглалтын өргөжийн дийлэнх нь буюу 50% дэш нь Монголын артамд ногдох гэсэн юм зарчим байгаа. Энэ хөшөх шаардлагатай. Энэ урдгаат нь иргэдийн сандыг харгалзан улсын хурлаар хэлцэж шийдвэрлэх зарчмыг хуульчлах гэсэн ийм зарчим орсон. За үндэсний баялагын сан хөгжлийн болон хоригдлын сан байх гэсэн зарчмыг тусгасан. За дэлхийд дээр 3 төрлийн баялагын сангийн хэлбэр байна. Хоригдлын шин чанартай байна. Жишээлбэл ирээдүйн үе сан. Ирээдүйн үед өвлүүлнэ гэсэн дээр ирээдүйн үе хүртэгчтэй гэсэн агуулганд байна. За хөгжлийн сан буюу одоо хөгжлийн хөрөнгө оруулалтын сан хэлбэрээр ашиглагдж байгаа юм хэлбэр байна. Энэ хоёрын хуулийн гинэн байх ёстой гэж үзсэн. Эдийн засгийг төрөлжүүлж, за хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх стратеги хөрөнгө оруулалтыг хийж, нийгэм эдийн засгаа хөгжүүлэхэд үндэсний баялагын сан чухал үүрэг гүйцэтгэхийг Улсын хурлын дарга хэлсэн үгэнд онцолсон. За одоогийн байдлаар дэлхийн 120 гаруй улс өөр өөр онцлогт нийцсэн баялагын санг байгуулсан байна. За 2019 оны байдлаар баялагын сангийн активийн төрлөөс үл хамааран нийт 120 сангийн удирдлагад 11 их найд ам доллар нэгтгэгдчихэ. Олон улсад тогтворжуулалтын сан, хадгаламжийн сан, валютын нөөцийн хөрөнгө оруулалтын сан, за хөгжлийн сан, тэтгэврийн нөөцийн сан гэсэн 5 төрлийн ойлголт байдаг. Баялагын сангийн нийтлэг зорилго нь төрийн эзэмшилд байдаг бөгөөд за макро эдийн засгийн бодлогыг дэмжих зорилготоор байгуулагдах шин чанартай. За харин санхүүжилтийн их ус өрн байгалийн болон байгалийн бус баялагаас бүрдэх онцлогтой байдгийг илтгэгчд танилцуулах тавцлаа. За одоогийн Монголд бол одоогөр бүгээр 2016 онд батлсан ирээдүйн сан байгаа. Ирээдүйн сангийн хуулийн тухай хуулийн дагуу. За энэ бол ирээдүйн хууч үедээ бид нар өнөөдрийн олж байгаа тэр одоо газраас мэдэрдэг шүү баялаа. Бид нар ирээдүйдээ тэгвэл бас хүртээх ёстой. Тэрийг бид хадгалах ёстой. Тэгэхээр энийг бол ирээдүйн сангийн тухай хуулиар зохицуулсан. За нөгөөт нь болохоор тогтворжуулалтын сан буюу 2010 онд байгуулагдчихсан. Энэ бол ерөөсөө нөгөө циклээр үед дээшлэг үед нь үн дээшлэг үед хэсгийг хадгалаад за доошлох үед нь буцаад төсөвтэй шаардлагатай тэр одоо тогтворжуулалт хөрөнгө оруулалттай ашиглалтыг тогтворжуулалтын санг зохицуулдаг байна. За тэгэхээр дараагийн одоо яг гол концепт одоо танилцуулж байгаа концепт бол хөгжлийн сан. За англиар бол sovereign development fund гэж ярьж байгаа. За нөгөө талаас бас strategic investment fund гэж одоо стратегийн хөрөнгө оруулалтын санж гэж нэрлэж байгаа. Тэгэхээр энэ дээр бусад орны хамгийн одоо сайн жишүүдийг ингээд энэ дээр авч үзсэн байгаа. Энэ дээр нэг гурван жишээ тав хүнд хэлж өгье. Тэгэхээр бүгдээрийн Норвегийн сая нөгөө pension fund буюу нөгөө тэтгэврийн сан гэдэг нь мэдчихэж байгаа. Нэг их айлын. За тэрнээс гадна бас нэг тийм Folketrygd Fondet гэж нэг сан байгаа. Энэ болохоор 34 тэрбум долларын хөрөнгө оруулалттай сан. А ер нь бол бид нар нөгөө тэтгэврийн сангийн яриад байгаа чинь хоёр хамтдаа ингэж явдаг. А энэ болохоор ерөөсөө зөвхөн дотоод зугаар чиглэсэн дотоод Норвегийн компаниудад хөрөнгө оруулалт хийх сан байна. За А эднэрийн гэхдээ бид нар яг зорилгоо яаж тодорхойлсон бэ? За хувийн хөвчлийн хөрөнгө оруулагчдаас бас ямар ялгаатай байна гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэгэхээр
Тэгэхээр хөрөнгө оруулалтын зорилготой бол энэ одоо Норвегийн сан бол ерөөсөө урт хугацааны санхүүгийн үйлчлэл сайжруулна. Хамгийн шилдэг, хамгийн сайн явж байгаа, хамгийн одоо ирээдүйдээ тэр компани хотуудын компаниудаа хөрөнгө оруулалт урт хугацааны хөрөнгө оруулалт хийнэ гэсэн байна. За, за Нигерийн одоо хөрөнгө оруулалтын сан бас байна. За, эдгээр хөрөнгө оруулалтын зорилгоо тодорхойлохдоо ер нь өгөөжө бид нэг инфляц дээр нэг 5% гэж тодорхойлсон. Бүр ингээд хув тавиад зааж өгч гэсэн урт хугацаанд 20-с илүүчлээ бид нэг инфляц дээр нэг 5% тогтооно гэж хуулийн дээр зааад өгсөн. За, энэ бол ерөөсөө эдийн засга сайжруулах ачлын бэр бий болгоно гэсэн зорилгоо. За, энэ дотор бүр яг үйл дүрүүдэд хүртэл заагдсан байдаг. Дэд бүтцийн гол салбарууд хөрөнгө оруулалт хийн. За, энэ дотор бол эрчим хүч, эрүүл мэнд, аялал жуулчлал гихмит орно гэдэг. За, Ирландийн одоо хөрөнгө оруулалтын нөгөө стратегийн хөрөнгө оруулалтын сан байна. За, энэ сан бол би түрүүн хэлсэн нөгөө давхар зорилт, double bottom line буюу давхар зорилтыг хэрэгжүүлдэг байна. Нэг талаасаа хөрөнгө оруулалт хийхдээ санхүүгийн өргөжийг харна. За, нөгөө талаасаа эдийн засга хэрхэн стратегийн хувьд одоо солонгорчулж байна те. За, ажлын байр бий болгож байна уу? За, одоо Ирландийн одоо үйл төрүүлэлт тэтгэж чадж байна. Олон улсын төлөвлөлтөд давуу тал бий болгож чадчихна гэсэн зорилгыг харж байгаа нөгөө одоо төслүүд рүү хөрөнгө оруулалт хийдэг байгаа. За, энэ дотор чинь орон сууц руу тий. А одоо орлогод нийцсэн орон сууцаа чинь энийгээр санхүүж үлдээ. Цагурын өөрчлөлттэй холбоотой янз бүрийн шин төслүүд гарч байгаа. Тэдний лгоо хөрөнгө оруулалт хийдэг. Ийм хөгжлийн сангийн загварууд байж байгаа. Тогтмолтойсаа хадгуунд ирээдүйн хойд зориулсан сан тэрээс хөрөнгө оруулалт хөгжлийн сан гэдэг ийм сангуудыг ерөнхийдөө үндэсний баялагын сан гэж ийм байдлаар ойлголттой сангийн судалгаагаар бол ингэж эхнэрийг бол ийм зүйлээ үндэсний баялагын сан гэж ийм ойлголттой байна гэж бодлоо. Тэрээс бол тогтмолтойсаа сан ирээдүйн сан бол ингээд манад байна гэдэг ийм асуудал ингээд байгаа. Тэгэхээр одоо биднэрт ямар асуудал энэ дээр тухайд нэгтэй байна. Хөгжлийн сан гэдгээ байгуулах Устай дан уулын хагас орж байгаа орлого тодорхой хуваарь тэргүүлэх салбарууд хэрэгтэй төслүүдийг санхүүжүүлэх замаар эдийн засгийн өсөлтөд эрчимжүүлэх ийм шаардлага бол одоо хуулийн бол шаардлага үүссэн үндсэн хууль дээр байна. Алсын хараа 2050 гээд тогтцооны өглөө бодлогод орцсон. Хэсэг өдрөө 2021 оны үйл ажиллагаанд ингээд зүгээр хөгжлийн санг юм аа их хүсэл юу байх юм бэ гэхдээ стратеги ачааллуулах асуудлаа ортолдог тодорхой ингээд орлогын их хөшрөл эндээс бүтэх юм байна. За, энэ үндэр би ямар байдлаар энийг бүрдүүлэх вэ гэхдээ бид нар бол өөрөөр хэлэх юм бол уул уурхаагаас орж байгаа гэдэг доктороо олгоор бол бид төсөвтэй юу докторжуулах санд төлөвлөсөн дараа нь ирээдүйн асан төрөлд үзэгцгийг бид нар төсөвдөр аваад зарцуулаад явж байгаа. Тэгэхээр бид нар яг энэ сангийн их хөшрөлийг бид нар хэрхэн яаж зөв бүрдүүлэх, энийг яаж одоо явж байгаа төсөвтэйгээ яаж бид нар уялдуулах, төсөвдөрөө эргээд бид нар бас төсөлдөр бас ингээд орлогын тодорхой хувийн ийшээ үндэсний сан руу аваад ирсээр төсвийн их хүсэлтэд бид яаж төгөхгүй гэдэг энэ уялдаагаар ер нь одооноос ханд бид нар ажлын хэсгээр бол яг энэ тал руу нэлээ ярьж байгаа. Энэ хөгжлийн сан маань өөрөөр хэлэх юм бол бид нээлттэй ил тод байх хэрэгтэй учраас их хурлаар батлагддаг байя. Их хүсэл батлагддаг нөгөө санхүүжүүлэлт төсөл ч гэсэн их хурлаар батлагддаг. Тэгхийн тулд энэ маань өөрөөр хэлэх юм бол татврын орлогын уулуурхаагаас олж ирэх тодорхой орлогоос энэ сангийн өгүүлсэн бүтэх юм бол энийгээ бид нэг төсвийн нэг бүтэхүүн байдлаар нь батлах зүй юм байна. Төсвийн нэгтгэл гэдэг энэ утгаар бол бидлэр энэ сан бол төсвийн нэг бүтэхүүн байдлаар улсын хурлаар батлагдах, улсын хурлаар тайлбарлагдах нээлттэй ил тод байдлаар ингэж явах нь зөв юм аа гэж. За, энэ баялагын сангуудыг одоо эренбилж үзсэн ба. За, тэгэхээр энэ эренбиг ханаас ийшэн бэ гэхээр олонсын баялагын сангийн доор байгуулагдсан юм. Баялагын сангийн ажлын хэсгээс ирэмсэн байгаа. За, энэ дээр болохоор хөрөнгийн хэмжээ, үүсгэн байгуулагдсан оноо, их үүсвэр, их тат байдлын индекс гэсэн дөрвөн үзүүлэл дээр ирэмсэн байгаа. За, ингээд үзэхэд хамгийн одоо супер сан бол мэдээж хэрэг Норвегийн сан байж тэн. За, эндээс одоо сүүлийн үед нэлээ одоо хурдцтай юм уу гарч ирж байгаа сангуудыг дурдлаг болгоно. Тэгтийн хөрөнгө оруулалтын сан байгаа. Энэ бол 20 жилийн өмнө сурч авч байсан сан. Өнөөдөр дэлхийн хоёр дараад ирчихсэн ийм том сан байна. За, ингээд 20-с ихний 20 санд ингээд ирэнгээд за энэ нэг юм байна. Энэ Аляска тогтвортой байдлын сан гэдэг Аляска Permanent Fund. Энэ Аляска Permanent Fund бол ерөөсөө Аляск мужийн Америкийн нэгэн улсын Аляск мужид тэр иргэдийн байлгах тийм үзээс нөгөө мужаа эсвэр үүрэхгүй тул энэ төрлийн санд байгуулдаг. За, энэний жишээг бол Акши явуулдаг бас их гол жишээ болж байна. За, баялагын сангийн үйл ажиллагааны ер нь одоо сая хэлсэнтэй энэ 120 сан чинь үйл ажиллагааны тэргүүлэх гурван чиглэлийг бол барьж байна. За, хамгийн нэгдүгээр нь макро эдийн засгийн үүсэх халдаас эргээд гадаад дотоод зөрчлөөс хамгаалж тогтолцоогт энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулна.
За дараа нь нөхөр сэргээхгүй байхын байлгийн орлогоос хөрөнгө төлөх нь ирээдүйн хойч үед орлогын тодорхой хувийг бүрдээ орлогын их усрыг санхүүгийн хэрэгсэл төрөнг оруулах чиглэлээр бас яг үйл ажиллагаа явуулж. За дараа нь ажлын байр бий болох дэд бүтцийн хөгжил зөвхөн ганц байгалийн байлгаас бусад эдийн засгийн олон зүйл төрөлжүүлэлт анхаарал хандуулах стратегийн хөгжлийг төрөлжүүлж ийм гурван төрхөөрөх чиглэлээр төгөл 120 байлгийн санч үйл ажиллагаа явуулдаг. За тэгвэл энэ 120 энэ гурван төрхөөрөх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа сангууд маань хөрөнгөө дараах дөрвөн чиглэлд байршуулж. За нэгдүгээр нь мөнгөн хөрөнгө төвтэй адилдах үндсаас нь байршуулж. За дараа нь тогтмол даралттай үндсаас. За дараа нь олон улсын болон үндэсний компаниудын хувьцааг хөдөлгөж авахсан. За хамгийн сүүлд нь хөдлөх үйлдвэрлэх хөрөнгө дэд бүтцэд бус төрлийн хөрөнгө оруулалт хөрөнгөө байршуулж яг хөрөнгө арилжуулах санг бид нар хаан хин дээр яаж байгуулах юм бэ гэдэг юм одоо ингээд нэлээд судалсан. За энэ дээр бол бид нэртэй BlackRock гэдэг юм гадны компани дүүлж хийж өгсөн. За тэгээд BlackRock-ийн үндэсч байгаа нь болохоор шууд шиг шинээр одоо байгалийн санг байгуулаад шин байгалийн санг тавьж үүсгэн байгуулаад их хэмжээний мөнгө хөрөнгөийг болоод зөвхөн салбарт мандатын алгаад явуулчих юм бол энэ ажиллахгүй. А тэрний орн яг одоо байгаа одоо үйл ажиллагаа нэлээд тогтчихсон. Одоо цаашаа яах вэ гэж байгаа. За мөн энэ төрлийн сангийн үйл ажиллагааг нэлээд зохион байгуулах. Энэ төрлийн сангийн одоо жишээ шинжиг нэлээд агуулсан энэ бийцсэн одоо байгаа институт дээр одоо суурлаад энэ байлгын санг хадгалагдсаа байгуулах зүйлтэй гэсэн юм зөвлөмжүүдийг өгсөн юм аа. За сангийн үйл ажиллагааг зохицуулах үндсэн хэрэгцээ актын тухайд бол бид нар бий талсан хуультай байх эсвэл аль нэг хуулийн тусгаар хамаар зохицуулах боломжтой. А гэтэл бид нар нотлон үндсэн хуулинда энэ байлгын санта байна гэж тусгасан учраас бид нар бий талсан одоо энэ хуультай энэ бий талсан хуулиар нэг төрлийн сангийн хэрэгцээ орчныг бол зохицуулах зүйлтэй гэж байгаа. Манай улсын хувьд анхудаа байгалийн баялаг өр өгөөжийг иргэдэд шударгаар хүртээж ахмадуудын тэтгэврийн зээлэг салхитын алт мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулсан орлогоос төглөж зээлгүй байсан ахмадуудад 1 сая төгрөг олгосон. За гэвч байгалийн баялаг өгөөжийг хэд хавтгаарулсан халамж руу оруулах нь алстаа сүргүүр дагавартай. Иймс баялагын менежмент баялагын сангийн хөрөнгө удирдлагыг зөвхөн шаарлалтаг хилцүүлэхт оролцогчд хөндлөө. За сангийн орлогыг улсын төсвийн бүрэлдэхүүн хэсэгт авч үзэн хуримтлал үүсгэж экспортыг дэмж хөрөнгө оруулалтад зарцуулах хэрэгтэй гэдгийг хэлж байлаа. Монгол улсын хөгжлийн загварыг ингээд аваад үзэхэд одоо нэг 4-5 чиглэл, 5-6 чиглэлд одоо анхаарах хэрэгтэй. Энийн хамгийн нэгдүгээр нь одоо байгалийн менежмент гэдэг юм. Ялангуяа одоо стратегийн томоохон ордууд дээр төрийн өвчтөд нэгдэнтийг одоо ингээд аваад үзэл энэ жил их найх 25% затвар төлөхөд их найх гэдэг үг одоо гэж байна шүү дээ. Зөвхөн аж ахуйн нэг жагсаалт аа. Хаан нобол одоо баг 3-4 их найх гэдэг бол чи зөвхөн имжилээ байна шүү дээ. Тэр хоёр байна шүү дээ. Тэгэхээр одоо би ямар бодолтой байдгүй үгээр энэ Монгол улсын энэ стратегийн том том орлууд 10 бидэн орлуудтай төрийн өвчтэй хатаг байна. Бидний энэ тарааж байгаа мөнгө бол одоо үндсэндээ хэд хэдэн үйлдвэрөөр арилжчих юм мөнгө явж байна. Их найт найт. Тийм учраас бол энэ баялагын сан байгуулах зүйлтэй баялагын сан байгуулах энэ баялагын сан менежментийг одоо яаж хийх вэ гэдэг нь сахар болчихсон шээ гэсэн. Ийм санааг нь одоо яг баялагта яаж ийм болох гэдэг вэ? Энийг ард түмэндээ сайн ойлгуулах хэрэгтэй байна. Бид нэг Норвегийн жишээгээр яриад байна. Үндэ нь Норвег гэдэг улс чинь баялагаа төрн баг. Хилчгээр нь өөрсдөө ийм шүү дээ. Гэтэл бид нэг дүнгийн цайг багтмал гарны хэлж байгаа. Баялагаа хэцэнтэй тэр чигээр нь дэлхийдээ хэлсээр. Одоо буцаад төрн аван гэдэг ахаар нөгөө баялаг эзэмшдэг хүмүүс маань нөгөө аж ахуйн нэгжүүд маань нөгөө нэг одоо бүтээн байгуулалтыг хийсэн баялагыг бүтээсэн хүмүүст маань ямар ойлголт төрөх юм? Төр нөгөө хүмүүсийн хийсэн олон жилийн үйлдвэр буцааж авах гэдэг юм уу? Нэгтлэхтэй байгаа юм уу? Яах гэдэг юм? Төр хувийн өвшил хоёр энэ дээр ямар хилцээл хийж ичин цаашаа явах вэ? Норвегийн сан гэдээ яриад байгаа бол чинь тэр чигээрээ улс нь баялагаа мэдж байгаа үйл явц шүү. Тэгээс сүүлийн үед бол одоо улс нь баялагаа мэдээ. Баялагаа мэдснийхээ үндсэн дээр зөв хуваарлтыг явуулъя гэдэг юм зүйлийг бол ард түмэнд маш сайн дэмжиж байна. Гэхдээ үүний нөгөө талд аж ахуйн нэгжүүд баялаг бүтээгч бас буруу ойлголт өгдөг. Үүндээ дөрөвдөө бүрэн ясыг буруу одоо үжил суртал явахгүй. Буцаж хамаг юм авч одоо нөгөө ганц хүний ганц одоо намын хэрэг юм уу тийм ээ бүх юмаа төрийн өвч болгоод ингэе явахгүй гэж. Гэтэл нэг хэсэг бид нар үүний яг эсрэг зүйл ярьсан шүү дээ. Төр бол хамгийн муу менежер гэж чаддгүй юм аа гэж. Гэхдээ улс төр гэж нэг юм яригдаад байна. Төр баялаг авах гэж босног өөр юм яригдаад шүү дээ. Улс төр улс төртөө хөтлөж болохгүй. Гэхдээ төрн баялагаа эзэмших тухай
хоёр тустай асуудал яваа. Тэгэхээр энэ асуудлуудыг ялгаж салгаж энэ хуулийг батлах цаг, энэ хуулийн болоо энэ бэлтгэх үйл явцыг хангахтаа энэ цаг мөчтөө уялдуулаад нийгэмд хандсан соён гэгээрийн ажил дээр одоо онцгой анхаараарай. Ирээдүйн өвөр сангийн одоо эндээс орж ирж байгаа амнаатынхаа хэмжээг л нэмдгүн бол эсвэл хэрэгс малтнлын ордын тоол нэмэгддгүн бол бид нэр ирээдүйн өвөр сандар магадгүй төвлөрч байгаа одоогийн байдлаартай хуулийн даваа төвлөрч байгаа норлогоос л одоо айгуул орхино шүү дээ. Хөрөнгө оруулалтын сандраа хөгжлийн сандраа. Тэгэхээр энэ дээр ерөнхийдөө гаргасан тооцоо байгаа юу? Нэгдүгээр шүү дээ. За хоёрдугаарт хамгийн чухал нь энэ сангуудын хувьд одоо ерөөсөө засаглууд бол хамгийн чухал. Тэгээ хамгийн чухал. Одоо бид нар ирээдүйн сандар дээр туслах корпорац байгуулна гэж ярьж исэн. Тэгээ ер нь энэний засаглалыг хэрхэн яаж авч явах гэж харж байгаа юм бэ? Одоо сангаас баялагын сангаасаа бид нар нийгмийн эдийн засгийн өндөр ач холбогдолтой тэргүүлэх салбарын төсөл хөтөлбөрийг санхүүжүүлнэ. Төсвийн алдагдлыг санхүүжүүлэхгүй нэг удаагийн одоо зардлын шин чанартай юм санхүүжүүлэх хэрэгтэй гэж ойлгож байгаа юм зүгөө. Тэ энэ зүгөө. За энэ нь Монгол улсын ерөнхийдөө зээлчих зээлээр зэрэглээ төсөв эдийн засгт хэрхэн яаж нөлөөлөх вэ гэдэг талаар хийсэн судалгаа тооцоо байна уу? Тэгэхээр энэ процесс маань тэ орлого ороод менежлэгдээд буцаад гарч байгаа юм маань бүгдээрээ нээлттэй бас ил тод байх хэрэгтэй. Мөн хяналтанд ор байх хэрэгтэй. Одоо бид нэг түрүүн жишээ авсан одоо Норвегийн сан байна тэ. Тэгэхээр энэ маань одоо жишээлбэл зарлагын буцаад яг улсын парламентаар батлагддаг байгаа та жил болгоо тэ. Тэгэхээр яг ил тод маш нээлттэй ил тод мөн олон нийттэй хамгийн гол нь бас нээлттэй олон нийтийн зөвлөл бас тэрийг ингээд давхар ингээд шанах тэр боломжийг олгодог. Тэгэхээр бидний энэ хөгжлийн сан байгуулахтаа жисэн бүх процесс маань маш нээлттэй ил тод мөн тэр мөнгийг нь менежлэх хүмүүс нь яг тийм мэрэгчлийн одоо чадвартай тийм хүмүүс байх ёстой. Тэгэхээр мөн дээрэс нь тэр хөрөнгө оруулалтын шийдвэрүүд нь хамгийн гол нь бас улс төрийн ямар нэгэн нөлөөлөлөөс гадны нөлөөлөөс ангид бас байх тэр одоо зарчмыг бидний хуулийн дээрээ хуулийн дээрээ бас тусгаж өгөх ёстой. Засгийн газрын ажлын эсгээс дотоодоо хөрөнгө оруулалт хийдэг тогтолцоог бүрдүүлж сангийн өрөө өгөөжийг нэмэгдүүлэн ажлын байр бий болгоход хөгжлийн сангийн зарчим манад хамгийн тохиромжтой талаар хэлсэн. За гэхдээ хууль сангийн зорилгыг нарийн тодорхойлж бусад хуулийн зохицуулалтад уялдуулах нэр томьёоны нэгдсэн ойлголтой болох шаардлагатай. За мөн санг дэмжих бизнесийн үйл ажиллагааны загварыг бий болгохын чухлыг оролцогчид сануллаа. За хилцүүлгийг хааж улсын их хурлын дараа хэлсэн үгэндээ засгийн газар болон улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсгийн гишүүд нэгт хамтран ажиллаж, за ойлголтой нэгдэх шаардлагатай байгаа хэлсэн. За засгийн газраас үндэсний баялагын сангийн тухай анхдагч хууль эмчлэгийг улсын их хурлд яралтай өргөн мэдүүлэхийг улсын их хурлын дараа чиглэл болгосон юм аа.